Сайн байцгаана уу? YouTube-ийн шинэ бичлэгээр уулзж байгаадаа маш их баяртай байна. За би ер нь бол ерөөсө бичлэг хийгээгүй зөндөө удсан шүү дээ, тийм. Энэ хоорондоо болохоор нэг бичлэг хийхээ хувьд хийсэн. Тэр нь юу байсан бэ гэхээр сая өнгөрсөн 6 сарын 7-нд Монгол улсад Monster Jam-ийн зохион байгуулсан IFBB MPC Worldwide холбооны regional тэмцээн зохион байгуулагдсан байгаа. Тэгээд тэрийн талаар бол тэмцээнд орсон хүмүүс эсвэл миний Instagram-ыг дагдаг хүмүүс бол илүү сайн мэдж байгаа бах. Энэ тэмцээнтэй холбоотойгоор тэр тэмцээнд хэрхэн бүртгүүлэх, тэр тэмцээний дүрм нь юу вэ? Ямар хувцас өмсгөл өмсдгийн, ерөнхийдөө нь ямар хуу явагддгийг гэх мэтчлэг ер нь бол яг энэ тэмцээнд орохтой холбоотой мэдээллүүдийг өгөх тийм бичлэг уг нь бол тэгээд хийсэн баггүй. Нэлээд цагийн тулгаж хийсэн л дээ би. Анх удаа орж байгаа хүмүүс ямар ангилал яаж сонгож нэмэлт ангиллаа яаж сонгох ч юм уу те. Тиймэрхүү тал дээр бол нэлээд болохгүй байна. Яаж ингэх вэ, тэгэх вэ гэсэн тиймэрхүү юмнууд айгүй их байсан учраас миний зүгээс зохион байгуулалт дээр тусалж ажиллаж исэн учраас Монгол хүмүүст маань тулгараад байгаа асуудлыг багч гэсэн нэг ч гэсэн хүнд тус болъё гэсэн үднээс яаж ингэж бүртгүүлэх вэ юм уу те. Ер нь яагаад тэмцээнд оролцох ёстой вэ гэх мэтчлэн асуултуудад хүмүүстэй тайлбар хийх зөвлөгөө өгөх маркаар тийм бичлэг хийсэн юм. Яг ингээд тэмцээнд нэлээд дөхөөд хийсэн учраас бичлэгээ эдит хийгээд янзлаад оруулах ерөөсөө цаг гараагүй. Яагаад тэгэхээр зохион байгуулалтанд оролцож байгаа хүний үднээс би яг тэр үед нь Монголд очиод яг тэмцээн дээр нь очино гэж бодож төлөвлөлөө. Тэгээ хуваараа 5 сарын эхнээс ахуулаад ер нь онгоцны билет харж байсан боловч ерөөсөө билет олдохгүй байсан. Ер нь бол хамгийн их ачаалттай үе юм байл л шүү дээ 5 сар чинь. Тэгээ билет ерөөсөө олдохгүй байсан учраас би ерөөсөө явж чадахгүй маань гэсэн бодолтой байжсэн чинь одоо тэмцээнээс 7 хоногийн өмнө зохион байгуулагч компаниас билет авч өгөөд тэгээд томилогдож ирсэн гэсэн үг. Тэгээд хүчээр их юм уу? Надад бол сайн л да. Надад бол үнэхээр гоё байсан. Үнэхээр ирмээр байсан боловч билет нь олдохгүй байсан. Тэгээд явж чадахгүй маань гэсэн жоохон тэмхэл байсан. Гэхдээ цаанаас билетээр авч өгөөд ингээд томилогдсон учраас тэр завшааныг бол маш баяртайгаар хүлээж аваад тэгээд утсан байгаа. Тийм ч учраас энийг эдитлээд оруулж амжаагүй гэсэн байхгүй. Тэгээд за угаасаа бүртгэл дээр ерөнхийдөө туслагч хийгээд явчих юм чи яруу санд руу ингэж өөрийгөө чи ядраагаад яруу санд руу хүмүүс бас цагийн тулгаж хийхээр хүмүүс бас хэрэг болооч үгүй ч гэсэн үднээс тэгээд одоо бичлэгээ болохоор тэгээд бүр орохт хийгээгүй орсон. Тэгээд Монгол төрөөсөө 5 хоног болоод эргээд Солонгос улсад ирсэн энгийн амьдралд орчоод байж байгаа. Монголд очоод энэ тэмцээний зохион байгуулах багт ажилласнараа надад анзаарагдсан хэдийн юмнууд байгаад байгаа. Одоо Монголын тамирчид маань энэ мэрэгжлийн төвшөнд очиход тэмцээнд ороод ирчлээ шүү дээ тий. Гадагшаага явж ордог байсан тэмцээн чинь Монгол руугаа ингээд орж ирж байна. Ахлах мань ингээд тавигдчихлаа. Тийм учраас цаашаага дахиад нэг ашаад ахих мэрэгжлийн тамирчны төвшөнд өрсөлдөхөд тэр төвшөнд очихын тулд биднэрт энэ холбооны тэмцээнд маш ухаалгаар яаж бэлдэх үү, тэгээ ангилаа яаж сонгох уу, тэгээ юун дээр анхаарал ер нь болох гээд байна, юун дээр их алдаад байна гэсэн юмнууд нь бол ер нь анзаардаг байсан юмнууд байгаа надад гадагшаа явдаг тамирчдыг ингээд харахад эх орондоо ингээд тамирч тэмцээнд орж байгаа хүмүүс ч гэсэн лайваар байрж байгаа шүү дээ. Энэ охин бол ер нь боломжийн юм байна шүү. Энэ дээрийг нь засчуулаад ингээд болох гээд шүү гэж хардаг хүмүүс бол нэлээд их байдаг байхгүй надад. Тэр хүмүүстэй ч юм уу жоохон л ингээд л засаад өгчөөд жижигхэн засвар хийчихэд про болох ч юм уу тий. Ер нь бол ирээд үйтэй тийм хүмүүс зөндөө байгаа учраас тэр хүмүүс болон үгж эхэлж байгаа ч гэсэндээ цаашдаа энэ угаасаа энэ холбооны тэмцээнд ороод про болоод про шоунд ороод олимпиад орох гэдэг чинь ерөөл энд салбардах бүх хүний мөрөөдөл шүү дээ тий. Яагаад гэдгээ мэдгүй ирнэл болох юмсан гэж боддог. Про болохоор яг юунд хэрэгтэй гэдгээ мэдгүй ч гэсэндээ про болохыг хүсдэг. Тэгэхээр энэ тэмцээнүүдэд орохын тулд юу бидэрт хэрэгтэй байна, юун дээр илүү алдаад байна гэдгийг нь үзээд хараад ойлгочоод сая Монгол очоод баталгаажуулаад харчихсан учраас та нартаа илүү хэрэг болох үз тэр хүмүүстэй тусламж болох үз тийм бичлэгүүдийг оруулъя гэж шийдээд дахиад камерасаа сууж. Ер нь бол миний хүслийг та нар мэдэндээ ер нь дандаа л би бичлэг болгон дээр ярьдаг бичлэг хийх хичнээн хүсэл байвч ингээд хувийн амьдрал те миний ч хувийн ингэж амьдрал байгаа шүү дээ те. Тийм юмнуудаасаа ачааллаасаа болоод энэ хоббигоор хийж байгаа YouTube-ээ болохоор ингээд хойш нь тавиад байна гэдсэн. Бол ажил бол үнэхээр болгомоор байна. Тэгээд та нар бас намайг дэмжиж өгөөрэй. Дэмжиж байгаа л да. Тэгээд та нартай маш их баярлж байгаа. Гэсэн ч гэсэндээ та нар намайг үргэлж ингээд шавдуулаад ингээд пүшлээд өгөөрэй. Тэгэх юм бол надад хийх хүсэл арай
Одоо энэ ингээд дэвтэр дээр би ингээд битүү ингээд сэдвүүд ингээд бичсэн байгаа байхгүй. Одоо ингээд хүмүүс багш нарт тренерүүдэд би ингээд семинар хийдэг. Семинар хийх одоо сэдвүүдийнхаа юм ингээд бичдэг. Дээрэс нь YouTube-ийнхаа бичлэгүүдийн сэдвийг өктөбөр болгож бичдэг гэсэн байхгүй. Бараг энэ дэвтэр одоо дуусч байгаа. Тэгээд ийм их юм бэлдэж тавьчаад бичлэг хийхэд одоо надад жоохон пүүшл хэрэгтэй яваад байгаа юм шиг байгаа. Тэгэхээр бичлэгийг идэвхтэй хийхийг маш их хүсэж байна. Тэгээд өөрийгөө бас нэлээд шахах шаарднаа би. Тэгээд та нартаа бас амлж болж чадахгүй. Гэхдээ амлж бас худлаа хэлсэн болох гээд байдаг учраас ямар тач ингээд багаарч болтгоо хийнэ. Тэгээд та нар намайг бүр алга болсон гэж бити бодоор ямар тач хийн гэсэн их хүсэлтэйгээ тэр чигтэл явж лээ. Окей. За тийм байна. Тэгэхээр одоо Монголд тэмцээн ер нь хэр болсон бэ? Тэр талаар ярья. Одоо тэр тэмцээнд орсон хүмүүс хэрвээ үзчихээвэл бүр маш сайн мэдж байгаа да. Бүртгэлийн өдөр те техникийн зөвлөгөөний урал гэж ярьдаг шүү дээ манайх. Тэр өдөр бол одоо нэлийн бужигсан юм болсон шүү дээ. Цааг ингээл авсан хүмүүс нэлийн бухимдалтай байсан. Тийм юмнууд аягүй их болсон. Яагаад вэ гэхээр одоо нэгдсэн системд ингэж бүртгэл хийдэг гэсэн шүү дээ тий. Тэгээ тэрийгээ одоо англи хэл дээр байгаа юм руу одоо бүртгүүлж чадаагүй. Бүртгүүлчлээ гэхэд шилжүүлэг хийхэд шилжүүлэг ерөөсөө болохгүй байх. Одоо олон улсын карт байхгүй байх ч юм уу тиймэрхүү асуудлуудаас болоод тэр газар нь одоо ерөөсөө нэг удаа ингэж хийж өгөө. Тэгэхгүй бол одоо энэ тамир шиг ийм юмнаас болоод оролцож чадахгүй ингээд тийм асуудлууд гараад байна. Тийм учраас одоо бүгдээрээ ингээ тэр газар нь шууд ингээд бүртгэлийг хийж өгөх арга хэмжээ авъя гэд бид нар одоо дөрмийн бус хууль зөрчсөн тиймэрхүү юм болж байгаа яг зүгээр төлөөлөл хэлэх юм бол тэгээд уул нь бол одоо энэ гадны тэмцээнүүдийн чинь бүртгэл нь одоо нэгдсэн систем нь угаасаа нэг л дүрмтэй. Одоо хагасны тэмцээнд болох юм бол тухайн 7 ангийнх нь 3 дахь юм уу нэгд өдөр нь ингэж хаагддаг байхгүй автоматар бүртгэл хаагдана гэсэн. Тэрнээс хойш ямар ч найраа байхгүй тэмцээний өдрийн бүртгэгч юм уу тийм юм байхгүй. Тэгтэл одоо Монголд сая болсон тэмцээн дээр бол маш уян хатан хийж өгсөн. Шинжэнгөө сууж бид нар дахиад шинээр бүртгэж байгаа байхгүй. Газар дээр бүртгүүлсэн хүмүүсээ. Тэгээ бүртгээд байтугай удаа тайзан дээр гарахын өмнөх хүртэл бүртгээд гаргасан хүмүүс ч гэсэн байгаа. Яагаад гэвэл энэ чинь одоо про карт олгох тэмцээнд орох эрхээ авахын төлөөх тэмцээн учраас энийг бол алдаж болохгүй тэмцээн байсан байхгүй юу. Одоо жишээ нь 25 оны 6 сар тэмцээн болсон бол 26 оны 6 сар хүртэлх бүх про картын төлөөх тэмцээнд орохын тулд энэ регионал тэмцээнд заавал орох нэг басны эрхийн төлөөх тэмцээн гэж ойлгож болно. Тэр тэмцээндээ ямар нэгэн байдлаар би энэ формгүй байсан ч гэсэндээ заавал орох ёстой байдаг байхгүй. Тэгэхээр Монголд бол одоо ганцхан удаа болж байгаа учраас бид нар энэ ганц удаах боломжоо алдаж явах ёсгүй учраас эндээ заавал орох ёстой байсан. Тэгэхээр энэ хүмүүс маань тэгэж алдах вэ гэж бид нар маш их танаа зовсон үднээс тэр өдрөө хүртэл ингэж хүмүүстэй боломжийг олгоод бүртгэл хийсэн байгаа. Өсвдөөс бүр хазаа авчлаа. Бүртгэл хийсэн өдөр одоо хүмүүс мэдж байгаа амар их зунгааралсан бүр заваарсан асуудал гарсан. Юунаас бол гарсан бэ гэхээр одоо жишээ нь хүмүүс одоо мэдж байгаа да яг энэ балгаад яг ардаж одоо хүмүүсээ бүртгэсэн өөрчлөлт онлайнаар бүртгүүлсэн хэрнээ төлбөрөө төлж чадаагүй. Тэгээд огт бүртгүүлээгүй. Тэгээд огт бүр ямар ангиллаач мэдгүй орж ирж байгаа хүмүүсээс натурал тэмцээн, опен тэмцээн, хоёр тэмцээн болж байгаагаа ч мэдгүй хүмүүстэй явжсэн. Гадаад валютын нөө шилжүүлэг хийх олон улсын картгүй хүмүүс бас зөндөө байсан учраас Монгол данс руу ингэж бүртгэлийнхаа юм ингээд хийх гэрчүүнчлэлийн төлбөр хийх бүр учир самбраагүй бүр айгүй их ингээд үйлдэл болж байгаа байхгүй юу. Энэ бол тийм хизээж болдгоо. Тэр бол анханасаа хүмүүс нь өөрсдөө онлайн дээр бүртгүүлсэн зөвхөн номероо аваад өндөрөө хэмжүүлээд ангиллаа яг баттгаад явдаг гэсэн үг байхгүй юу. Уул нь бол тэгээд тэр нь болохоор үнэхээр болохгүй байсан учраас тэр газар дээр нь хийх сонголтыг бид нар гаргаж өгөөд тэгээд тийм одоо сайн дураараа тэгж ажилласан гэсэн үг. Тэгээд хоёрдугаарт би тэрэн дээр одоо голчилж ингэж ажиллах ёстой хүн биш байсан. Би бол зөвхөн миний үүрэг болохоор ерөнхийдөө энд болж байгаа тэмцээнийг одоо Монгол тамирчдыг одоо солонгос зохион байгуулагчдын хоорондын тийм орчуулга хийх тэгээд одоо тайз барын албаны ингээд зохион байгуулалтны холбогч одоо спонсор байгууллагууд юм уу тиймэрхүү юм дээр би зөвхөн одоо орчуулга хийх үүрэгтэй явсан юм байгаа. Яалтчгүй одоо бүртгэх хүмүүс нь шүүгчд нь бас тэр бүртгэл дээр заавал байж өндөрж ингээд хэмждэг. Тэгээд шүүгчд нь болохоор яг бүртгэл эхлээд нэлийн баг дуусахын үеэр онгоцноос буугаад шууд ирс таарсан. Тэгтэл бүртгэл нь эхэлчээд байдаг. Тэгээ яг ингээд тэмцээнд бүртгэл битгий гэл тэмцээн гэж юу байдаг энэ тэмцээнд оролцож үзээгүй дасгалж хийдэггүй одоо тийм хүмүүс арын албанд ажиллаж байсан зүгээр бас л надтай адилхан орчуулга хийгээд зүгээр арын албанд одоо ажиллаж байсан тийм багийн хүмүүс нь сууж ажиллаж байгаа байхгүй. Тэгэхээр аргагүй тэр хүмүүс нь угаасаа ямар ангилал байдгийг ч мэдэхгүй тэгээ суучж байгаа учраас янз бүр ингээ саад их байсан байлдааны гал руу ингээл дайрал орсон. Тэгээд нэг орчхооч угаасаа тэндээс гарч чадахгүй. Тэгээд дээрэс нь энэ талын туршлага надад байгаа учраас тэгээд аль аль нь зохицуулах галзтай бүх юм нь болох гол зүгээр өстэй дайрал баг өглөө 11 цагаас ахуулаад 8 хүртэл бүр яс
нэг ч удаа 0 оруулаагүй. Улаан галзууд хийгээд ямар тач тэгээд болсон. Тэгээд бас нэлээд зөрүүтэй юм бас зөндөө гарсан. Тэгээд тэр хүмүүсийнхаа номеруудыг ингээд нааш тааш нь болгож буруу зөрүү өгөх ингээд янз бүрийн юм гарсан. Тэгээд тэрийг ямар тач маргааш нь зохицуулаад болгосон тэмцээн дээр. Хэдий надаас шалтгаалсан юм байгаагүй ч гэсэн би гардаж хийсэн учраас тэмцээнд орохч сэтгэл зүйн доктортой байдал хичнээн чухал хэлээ тийм ээ. Тэгэхээр тэр тамирчтай бас ингээд сэтгэл зүйг нь ингээд хямраасан ч юм уу те ингээд юу нь болох гэдэг юм мэддэхгүй ингээд айгүй хэцүү байдал үүсгэсэн болол боловч гэж угаасаа үүссэн л дээ. Тэгээд хүлээцтэй хандаж өгсөн тамирчидаа маш их баярлалаа. Тэгээд бас уучлаарай гэж хүсье. Тэгээд одоо энэ байгууллагт маш том туршлага болсон гэж бодож байгаа. Тэгээд дахиад энэ алдаа давтагдахгүй аль талаасаа тийм ээ давтагдахгүй байгаасаа гэж маш их хүсэж байна. Тэгээд одоо хүлээцтэй хандаж намайг ойлгоод хандсанд маш их баярлалаа. Намайг загнасан ч хүмүүс байгаа. Тэгээд ууралсан ч хүмүүс байгаа. Тэгээд аль-алийн тэгээд эвтэг аль болох аргалахыг бодоод тэгээд аргалсан тэгээд болсон. Тэгээд тэгэл хөдөлцөж их хэлээр ойлголцож байгаа юм болохоор тэгээ ямар тааж болсон. Бид нарт гэхдээ зөвхөн одоо зохион байгуулагч газар энэ алдаагаа ингээд засах биш заяа. Яг үнэндээ ингээд газар дээр шууд бүртгэл хийх ямар ч шаардлага байхгүй. Энэ газар бол зөвхөн бүртгэгдсэн хүмүүс одоо тэр өдөр номерын нөхөл өөртөө байхгүй юу гэнэ. Тэгэхээр манайхан нэр өөрсдөө тэр тэмцээндээ онлайнаар бүртгүүл сурах хэрэгтэй байна. MPC membership гэсэн тэр тамирчныхаа гишүүнчлэлийг өөрсдөө цунгаад онлайнаар бүртгүүлээд цунгачиж сурах хэрэгтэй байна тийм ээ. Тэгэхээр зохион байгуулагч байгууллагаас шалтгаалсан алдааг бол тэд нар засчнаа. Гэтэл бид нар хэвэндээ байх юм бол энэ алдаа дахин давтагдана. Тэгэхээр хэн хохирох уу гэхээр ерөөсөө тэмцээнд оролцож байгаа удаан хугацаанд тэмцээнд бэлдсэн тамирчид их хохирно. Тийм учраас та нартай чадлаараа би туслана. Та нар ч гэсэн бас хичээгээд энийгээ сурах хэрэгтэй. Одоо жишээ нь про болсон тамирчид болон гадагшаа одоо тамирцаанд яваад үзсэн зөндөө тамирчид байгаа. Тэр хүмүүс бол ялч өөрсдөө бүх юм хийгээд чадж байгаа. Гэтэл биднэрт хинч зааж өгөөгүй байхгүй юу? Одоо гадаад ямар нэгэн тэмцээнд ороход болохгүй байна гэж хэлж хандах имэйл хаяг байсан. Имэйл хаяг ч юу байхгүй. Утасны дугаар ч юм уу яг тэгэж хандаж явах тиймэрхүү юм ч байхгүй. Байлаа гэхэд хүрээ дээрээ тэгээд ирсэн өдөр шин тэмцээний тэр өдөр ингээд тэнд бүртгэл хаагдсан байхад бүртгээд өгөө гэх ерөөс нэг ч хүн байхгүй. Тэгэхээр бид нар бол өөрсдөө л сурч байсан, өөрсдөө болох талаас нь явсаар байгаа л ингээл хэлгүй байсан ч гэсэн нэг үсэг үг бүрчлэн Google Translate хийсээр байгаа л магчилж ойлгоол яаж хийж байгаа л болгож байсан. Тэгэхээр та нар маань үнээс ерөөсө бэлэнчлэг биш өөрсдөө аль болох юмыг хааж өөрийнхөө төлөө эрэл хайгуул хийж сурч боловсрох бүр маш их шаардлагатай байгаа шүү гэдгийг хэлмээр тэрнээс чинь би бас туслана. Бусад одоо өмнө чинь ингээд алхаа замыг чинь ингээд заахан цэлгэр ингээд замыг чинь гаргаад өгсөн тамирчид ч гэсэндээ та нарт туслана. Тэгэхээр чаддаг хүмүүсээс та нар маань ичиж санаа зовлтгүй заавал асууж агаараа жишээ нь одоо надаас ингээд асуугаад инстаграмаар бичих юм бол би тусал чиглүүлээд ядаж өгч чадна. Нэг бүрчлэн бүртгэж өгч одоо тэрэн дээр нь тусалж чадахгүй ч гэсэндээ ер нь бол сайн чиглүүлээд өгчих сэтгэл бол байгаа. Тэгэхээр та нар маань өөрөө хичээх юм шүү. Тэгэхээр зэний маань ахлах маань ингээд тавигдчихлаа. Одоо Монголын маань про тамирчид олон болоосаа тэгээд өшөө олон болоод чанартай про тамирчид, чанартай тамирчид маш олноороо гарч ирээсээ. Тэгээд гарч ирэхэд нь туслана л гэж миний зүгээс энэ контентуудаа ерөнхийдөө хийжээ гэж бодлоо. За тэгээд тэмцээний одоо зохион байгуулагч талаас одоо тэмцээний дараах сэтгэлэн талаар ярив. Одоо зохион байгуулагч талаас болохоор одоо тэмцээн болохоос өмнө нэг зураг гаргацсан байгаа шүү дээ. Тэмцээн ийм зохион байгуулалттай, ийм хөтөлбөртэй, ийм тайцтай, ийм болно гэсэн төлөвлөгөө гаргацсан байгаа. Тэгтэл одоо яг тэмцээн маань болохоор амжилттай болохын хувьд болж дуусахын хувьд болж дуусна. Нэгд эхэлсэн юм чинь тэгэл дуустдаг жамтай тэгээд дууссан. Амжилттай гэж яг дүгнж байгаа ч гэсэндээ яг сансан төлөвлөсөн хэмжээндээ бол ерөөсөө хүрээгүй. Одоо хувьчлах юм бол ер нь бол 20-30% тал болсон гэж үзэж байгаа. Яагаад тэгсэн бэ гэхээр одоо солонгос хүмүүсийн туршлага боллоо гэж ярьж байгаа юм нь монголчууд бол ерөөсөө цагаа барьдаггүй мэн гэж байгаа. Тэгээд ажил яг ингээд ярьж тохирлоо. Нэг удаа ярьж тохирлоо. Гарын үсэг зурсан, гэрээ хийсэн байсан ч гэсэндээ ерөөсөө хэлсэндээ хүрдгүй байна гэдэг дүгнэлт хүрсэн байлаа. Жишээлх юм бол одоо тэмцээний тайз ч одоо тамирчдад хамгийн чухал шүү дээ. Одоо Monster Gym бол ялангуяа хамгийн гой засалттай бүр ач холбогдлогч байдаг тайз одоо тамирчдад өгдөг халамж юм уу те тэмцээний арга ингээд тухтай байдал тэрэн дээр бол асар их ингээд ач холбогдол өгдөгөөр алдартай газар байхгүй юу. Тэгэхдээ тэмцээний тайзыг одоо тэмцээнээс 2 хоногийн өмнө
5-ны өдрөөс өглөөний 9 цагаас ахуулаад засч эхлэх газартаа ярьцсан засч эхлэхэрний газартаа гэрээлээд ингээд тохирсон байсан боловч тэр хүмүүс нь тэмцээний өмнөх өдрийн өглөө 9 цагт ирэх жишээ нь ингээд 24 цаг алдчихж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр 24 цаг алдж ингээд чинь дахиад нэг ажлыг гүйцэх 24 цагийг алдчихж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэр хүмүүс нь бол яг эрэхтэй яг хэлсэн ярьсандаа биш бүр бэлэн юм бараг авчирд юм дугуй тайз байсан. Тэр дугуй тайзыг бараг бэлэн юм авчираад тавьчихна гэжсэн бол бүр нэг ширхэг банзаар нь авчираад өөртөө бүр нэг бүрчлэн ингээд хийгээд ихээс их мэтчлэн тэгээд ингээд техник төхөөрөмж ингээд зөөх ингээд портер захиалаад ярьсан байсан чинь тэр хүн нь ерөөсөө ирээгүй. Ерөөсө тэр чигтээ алга болсон. Тэгээд яг тэмцээний урд өдөр оройн та хаана нэг ярьсан чинь би хүйд болоод явж байна гэх. Гэх мэтчлэн нэг асуудлууд бол зөндөө гарсан. Тэгэхээр одоо зохион байгуулалт маань бол ямар нэгэн дүгнэлтэд хүрээд одоо дараад одоо яаж ажиллах уу гэдэг талаараа бас тусгай төлөвлөгөө гаргах байх, алдаагаа бас дахиж давтахгүй байх гэсэн дүгнэлттэй явж байгаа болов уу гэж миний хувьд бодож. Миний мэдж байгаагаар надад хэлсэн нь бол нэг иймэрхүү жишээ юмнууд байгаа. Тэгээд зохион байгуулалтын дээр би яалчгүй ард нь ингээд өглөөнөөс орой хүртэл хамт байгаадсэн учраас яг ямар асуудал гарч ирснийг бол сайн мэдж байгаа. Миний хувьд одоо Monster Jam хамгийн анхны хамгийн зохион байгуулалтгүй сэтгэл дундуур болсон тэмцээн энэ лээс болов гэж би тэгэж бодож байгаа. Тэгээд яг хөө тэгээд болсон ямар ч тааж тэгээ болоод дууссан эхлэн тавигдсан юм чинь дараагийнхаас илүү гоё болох байх гэж бодож байна. Дараа жилийнхэн тэмцээн бол 26 оны 4 юм уу 5 сард болох нь тодорхой болсон байгаад яг өдөр нь бол яг гарааг байгаа гэсэн үг. Магадгүй миний бодлоор 5 сард Монголын улсын аваргын тэмцээнийг уялдуулаад тэрний өмнө юм уу тэрнээс шууд үргэлжлээд юм уу яг тэгэж болохоор нэг хол зайтай биш тэгэж зохион байгуулахаар ярилцж байгаа байх гэж миний хувьд бодож байна. За ямар ч тач энэ тэмцээн бол иймэрхүү болоо тэгээд томилолтоор би 5 хоног яваад ирсэн. Сайн байцгаана уу. Өнөөдөр 6 сарын 19-ний өдөр би Монгол руу 5-нд яваад 10-нд иржсэн. Тэгээд ирэхээс өмнө 4-нд би 7 дахь хэмээн тарианд орох хэрэгтэй байсан. Тэгээд очиод нэг цусны шинжилгээг өгөөд цусны цагаан эсийн хэмжээ тодорхой хэмжээнд тогтвортой байж ээж хэмээнийхээ тарианд ордог байхгүй. Тэгээд тэр тоо маань хүрхгүй нэлийн бага гэдсэн учраас 7 хоногоор орчлуулад жоохон өсгийг хараад 7 хоног орчлуулъя гэд. Тэгээд тэгэхээр угаасаач би нөө Монгол руу ажиллаар явах байсан учраас угаасаа ашгүй нэг үсэн явж ирчээд орсон бараг дээр. Тэгэхгүй тариа хэлгэсний яг эхний 7-оос 10 хоног хэцүү байдаг байхгүй би өвдөд. Ятраад дотормхоор гэдэг яг бүх нөөний гажнууд хамгийн зөвхтэйгээр яг илэрдэг хугацаа. Тэр үед байхгүй. Тэгээд яг Монголд яг ажилтай үед яг тэх юм байна да гэж бодож байсан болохоор заашгүй гэж бодоод бараг уухантас бараг баярлаад явсан. Тэгээд ирээд 12-нд дахиад ирээд шинжилгээгээ өгсөн чинь дахиад бас баг гараад хэвээрээ гараад тэгээ дахиад 7 хоног хойшлуулчаа тэгээ өнөөдөр ирж байгаа байхгүй би ингээд нийтдээ 3 удаа хойшлуулж. Тэгээ өнөөдөр ирсэн чинь бас дахиад болдгоо. Болохгүй ингээд буцаад явж ин да. Дахиад 7 хоног харна гин. Тэгэхээр ингээд 7 дээр гацлаа. 7 дахь дээр гацчихлаа шүү. Уул нь орцсон бол дээрээс юм. Дараа 7 хоногт ямартай жишээрээ л гэж. Одоо ингээд хойшлууд ахаар жоохон төвхтэй. Ингээд байгаа байхгүй. Би сая 7 хоног бол сайн амраад сайн амарч гэдсэн. Ер нь бол бусад ачаалттай үеийг бол айгүй гайгүй яг нөө дархлаагаа цагаан эсээ өсгөх журмаар сайн хоолоо идээд махаар уургалаг юмаа сайн идээд уг нь унтаад хэрэндээ л хичээсэн. Урд нь бол яг энэ хэмжээгээр хийхэд л яг болчдөг байхгүй. 7 хоног л өсчдөг өөрөө. Тэгээ энэ удаад бол болсонгүй тэгсэн чи харин сайн унтж байгаа юу гэдэг чинь унтж байгаа хэрнээ би хар дараад үе сэрвгнээд нэг жоохон чанаргүй унтаад байгаа юм шиг байгаа. Тэгээд намайг чи нойр чинь ингээд чанаргүй байгаа юм шүү. Гэ тэгж яа юм чи ба. Тэгээ одоо угаасаа энэс өөр ямар ч юм байхгүй. Тэрнээс яг бүр их ядраад амар их ядраад бүр айгүй хачаалттай байгаа бол биш. Ерөөсөө би чи онлайн хүмүүс хичээл задаа тэр мэрийгээ өөртөл зогсооцсон. Тэгээд одоо ерөнхийдөө бараг 80% хүмүүс мань байхгүй байгаа байхгүй юу. Тэгээд ер нь бол тиймэрхүү л байгаа. Тэгэхээр ер нь энэ хурдан өсөх хэрэгтэй байхгүй юу уг нь миний бодлоор тооцоогоор. Тэгэхээр нойр чанаргүй байгаа юм шиг байна. Тэгээ мелатонин энэ төр сайн авч нэмэлтээр нойр тархиа ер нь унтраал гэж л энэ л та унтахта. За. Тэгээд айтайхан
Мелатонин олж авъя. Тэгээд одоо нэг унтахынхаа өмнө би чинь нөгөө 23 онд нөгөө тэмцээнд орж байгаа нь ойрхон 3 тэмцээнд ороод нойрны асуудалтай болсон үедээ яг нойрон дээр нэг арга хэмжээ авчихсан байхгүй юу. Тэгэхдээ би ямар арга туршижсэн бэ гэхээр нөгөө тайвшруулдаг цай унтахынхаа өмнө уудаг халуун цай уугаад тэгэнгүүтээ утсаа унтахаас 2 цагийн өмнөөс харахаа болоод ном уншиж байгаад унтдаг болсон байхгүй юу. Тэгэнгүүт бүр айгүй гоё унтаад нойрны чанар айгүйсэн сайжраадсан. Тэгээ нөгөө нэг цаган дээр нойрны коуч гэдэг тийм үйлчилгээ аваад тэр болохоор яг ингэ сануулаа явчихдаг байхгүй. За одоо унтаарай, унтах цаг чинь төгчж шүү. За одоо уцаа унтраагаарай. За одоо цайгаа уугаарай. Одоо ном уншаарай гэл яг ингэ дэвдэг байхгүй одоо. Тэгээд өглөө нь тэдэн цаг яг deep sleep хийсэн байна. Гүн унтлах нойр авсан байна гэд. Одоо тэрийгээ дахиж эхлүүлэхээс уул нь бол морфинтэй өвчин амдагч тийм уудаг болохоор тэр мэрийгээ болоод угаасаа унтчихдээ юм чинь гээд болцсон байсан байхгүй. Тэр ч бас унтаад байгаа боловч нөө нойрны чанар маань бас болохоо болцсон л байсан юм байна л да. Тийм л юм боллоо. Тэгтээ зүгээрээ хүмүүс намайг ингээд өнөөдөр орж чадсангүй ингэчлээ тэгчлээ гэдэг. Тэгэхээр намайг амар уйтгарлаад гуниглал хямарж байгаа гэж бодоод идэв шиг манай ээж мэж зүгээртэй миний охин гэл нөө миний сторин дээр reply хийгээд идэх байхгүй. Зүгээрээ кэнчана дин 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 гэдэг шиг. Би зүгээрээ амар нөө учиргүй өвдөж хавдаад байгаа юм нэг илүү ахгүй болохоор гайгүй штэ. Бас ажиллаа хийгээл тэр оронд чинь тэгэл цагийг сайхан ашиглана штэ. Тэгэл сайхан амрах 7 хоног гарлаа гэж хараад тэгэл дараагийн 7 хоногт өсчихлээ байвал тэгэл болно л гэж. Тиймэрхүү байгаа. Тэгээ сонинаас би нэг өөр төрлийн тариа хийлгэж байсан байхгүй. Химийн тариа шин дотор амар олон янз байдаг. Тэгээ би 2 янзын тариаг сая эхний 6 удаа хийлгэсэн байхгүй юу. Уул нь бол тэгэл багадаа 8 хийнэ гэж бас ер нь бол яг тэд орно гэсэн тоо байхгүй. Таарж байвал тэгээ хийгээл ахаар байсан. Тэгээ яг 6 дахь дээр үзүүлсэн чинь MRI энтер гэдэг нэг завсрын энэ юм хэрхэн үйлчилж байна вэ? Хэр болж байна вэ гэсэн. Тийм нэг PET CT MRI хоёр шинжилгээ өгсөн чинь тэр эм нь жоохон таараагүйгийн илрэл буюу жоохон ингээд өшөөд одоо тархалт нь жоохон ихсэн гарсан байхгүй юу. Тэгээд орол болгон дээр л ингээд авахаар ингээд жоохон юугаал гэсэн юм байна л да. Жоохон ингээд томорсон шинжтэй харагдаад газар авсан гэх юм аашаа. Тэгэнгүүт нь сая дахиад өөр тариа хийж эхэлсэн байхгүй юу уг нь 6 дахаас нь. 6 дахь дахиад нэг өөр тариа хийгээд тэгээд тэрнийхээ л 2 дахь нь орохоо ядаад байгаа байхгүй юу. Шин тариа хийгээд. Гэхдээ тэр шин тариа надад айгүйх таалагдж байгаа. Юугаараа таалагдж байна гэхээр өмнө хийлгсэн 6 тариа нь болохоор өсвөл яг ингээд бүр яг 100% ундаг тийм тариа байдаг аахгүй. Тэгээд энэ нь болохоор үсэнд арай бага. Тэгтээ оронд нь айгүйх дотор мохоо орогддог. Тэгээ буйлжуулээд тэгээ хоолны бүр автаж бүр юусоо байхгүй болчихжээ. Тэгээд нэг арьс айгүй эмзэг болоод айгүй амархан ингээд хөхөрч мөхрөө цууд цагаараа нэг тиймэрхүү болдог юм бэлээ. Тэгээд жоохон үсний оронд өөрөө жоохон тухгүй болж байгаа гэсэн үг л дээ. Гэтэ харин тэгсэн чинь харин одоо та нар ингээ харалтаа миний үс амар хурдан харлаад ургаад байгаа шүү дээ. Хөмсөс ормос бас ургацсан. Тэгэнгүүт заяа хүн амар муухай эмхтэй хүн эсвэл тийм юм. Би эсвэл тийм юм уу? Үс ургаж чинь гэсэн чинь бараг ашгүй энэ тариагаа тариулъя гэ бараг энэ тарианда баярлаад байгаа юм ааш. Химийн тариагаа хурдан ингээд сайн болоод дуусгая гэдэг батал чи бараг энэ тариагаа хийгээ явж явах нь юм. Сургагчлаа өстэй хамгаалах бараг ухаан юм. Бодоод. Яа өсөйхэн бол цусайхан гэж нэр. Амар ингээд имзэглээд байгаа юм байхгүй ч гэсэндээ дотроо цаанаа бас ингээд өстэй байхдаа жоохон сэтгэл хангалуун байдаг юм шиг байгаа. Тэгээд нэрээ дээрээс нь би нэг бодоолсон. Эсвэл нэг жоохон имзэглсэн ч юм уу нэг тийм нэг юм Facebook дээрээс харчихсан байхгүй юу? Нэг digital creator гэдэг нэг эмэгтэй. Би нөгөө Facebook баг ордоггүй байж байгаад одооноос л ер нь орж эхэлж байгаа байхгүй юу? Хөрхий followers нь жоохон бүр зөрхөөрөө нэлээд ихсэн. Бараг 10,000 болж илээ. Тэгээд хаяа нэг ингээд ороод Монголд ер нь юу болж байгаа мэдээлэл авахд ордог байхгүй. Тэгсэн чинь тэнд нэг эмэгтэй айгүй олон дагагчтай биш үлээ. Тэгээд тэр эмэгтэй бас хотоодных гэлөө илэгнийх гэж нэг хавдартай болсон юм байна л да. Тэгэд болоод одоо дөнгөж эмчилгээнүүд эхлээ явж байгаа юм байна. Өстэйг байгаа хгүй тэгээ химийн эмчилгээ гэдэг айгүй тийм идэвхтэй дижитал креатор юм чи угаасаа ажил нь болохоор рил мэл хийгээд нэлээ идэвхтэй байх ёстой шүү дээ. Тэгээ угаасаа яг тийм л юм байл л дээ. Тэгээд нэг рил дээр уул нь цанаа нь айгүй зөө. Тэгсэн чинь тэрнээс би жоохон ингээд нэг сонин би уул нь их амар тийм эмзүүлдэг хүн биш ээ. Тэрэн дээр айгүй сонин
сонин ингээ бодлоо. Би гэхдээ өөртөө биш ингээ буруу хүмүүс ингээ жоохон буруу ойлголт өгөөд ингээ илүү ингээ эмзэглэх хүн байх үедээ гэж бодоод ч юм уу ингээ сэтгэл жоохон ингээ сонин болсон юм байсан байхгүй. Тэр нь юу гэхээр нэг рэл нь өөрөө бүжиглээл тэгэнгүүтээ доор нь ингээ капшн дээр нь бичсэн байгаа юм. Хиймийн тариа хийхээр үсээ унахгүй ч байж болдог. Сэтгэл өөдрөг байх юм бол гэд тэгсэн мэсэн байхгүй. Тэгэнгүүтээ би ийм юм төрөх гэж байгаа. Мэдээж жоохон шингэрсэн. Тэгтээ бол бүрэн унахгүй байх арга байдаг шүү билүү. Жоохон тиймэрхүү мессеж л өгсөн байсан. Тэгээд тэрийг харчаад би бас жоохон нэг тэр талын сайн мэдлэггүй юм байна л гэж бодсон. Ягаад тэгэхээр зүгээр хавдар туслаа гингүүд хүмүүс хавдар туссан учраас ингээ өснө ундаг гэж ойлголттой байдаг байхгүй юу? Байд юм бэ л. Миний ойр тойрны хүмүүсээс зөндөө хүмүүс тэгжсэн. Хавдар туссан одоо ингээд ус унах юм байна л да. Ус шингэрээд байгаа би хавдартай биш үсттэй гэж мэгээ. Тийм айгүй олон тийм хүмүүс сонсчихсан байхгүй юу? Гэхдээ одоо энэ ус унал гэдэг чинь химийн тарианаас шалтгаалж байгаа. Тэгэнгүүт химийн тариа чинь дотроо ус ундаг ундаггүй гэж бас байгаад байгаа байхгүй юу? Гэхдээ ус ундаггүй нь бол маш цөөхөн байдаг. Маш цөөхөн байдаг. Одоо энэ миний одоо энэ хийгдэж байгаа яг одоо сая шинээр хийж эхэлсэн гэдэг байгаа. Одоо энэ нь болохоор ус уналтанд бол харцангуй гайгүй юм шиг байгаа байхгүй юу? Тэгээд би нэг анх нэг яг хавдар тусаад гэдэг жахтаа нэг солонгос хүмүүсийн влогуудыг айгүйх үздэг байсан байхгүй. Үзчихэж юу амар сайн давж гарсан байхгүй юу би? Эдгээр чинь бүр нэг нүг айгүй сайн ингээд бүх юма тайлбарлаад бусад ингээд өшөө ингээд хавдар туссан хүмүүсээр тэдэртээ ч гэсэндээ ингээд тусуулдаг туршлага бодог гэж бүх юма нээлттэй юм ч юм хэрэгсэн тийм юм хэрэгсэн ингэж давж гарсан шүү гэж зөвлөгөө маягийн влог хийсэн байдаг. Тэгээд тэдрийг айгүйх үзчихсэн байхгүй юу? Ер нь бол бурхан намайг ингээ хийл сураад энэ өвчнөө ингээ сайн давж гараарай гэж бодож анханасаа солонгос явуулсан юм шиг надад тийм мэдрэмж төрдөг байхгүй. Тэгээ хилтэйгээ хэрэг тэн дээр айгүйх гарч ирсэн. Тэгээд тэрэн дээр ч гэсэндээ үстэйгээ бүр өвтгөн амар гой буржгар үстэй нэг солонгос эмэгтэй тийм блог үзчихсэн байхгүй би. Тэгээд тэрнээс яг мэдэж авч ирсэн. Тэр эмэгтэйгийнх болохоор 8 удаа хийлгсэн хэрнээ ерөөсөө унаагүй яг тэрүүгээр байсан. Тэгээд яг өшөө тэгээд эмчээс асуусан чинь тийм тарианууд байдаг. Тэгтээ хүнийхээ хавдрын одоо өвчлөөс ямар төрлийн хавдартайгаасаа гэд янз бүрийн тохиолдлоор өөр байдаг. Тэгээ хөхний хавдар гэхтэл хөхний хавдар тусан хүн болгон адилхан юм хэрэгэлдэхгүй гэж байгаа. Хөхний хавдар ч өөрөө дотроо маш олон янз байгаа байхгүй юу? Үе шатны хүртлээр одоо хүмүүс болохоор 1 2 3 4 ихэнх шат сүүлийн шат энэ гэж ярьдаг шүү дээ. Нэгдүгээр шат жишээ нь дотроо 3 шат нэгийн 1 2 3 ч юм нэгийн ABC гэж юм уу. Тэгэл янз бүрээр яригдаж авдаг байгаа байхгүй юу? Тэгэхээр туус бурчлаа айгүй их өөр байдаг. Бүр хадуур авчлаа. Тэр эмэгтэйгийн яг тэгж хийсэн юм дээр би бүр ингээд сэтгэл амар сонин эмзэглэжсэн. Эмзэглээд байсан. Тэгээ одоо болохоор өөрөө өсгөө болсон байгаа байхгүй. Тэгээд одоо тэрэн дээр бас хөөрхөн уул нь бол эерэг байгаа нь бол зөв. Тэгтээ жоохон тэр нэг юм зарах гад ч байгаа юм шиг тий. Эсвэл өөрөө зараагүй байсан ч бол зүгээр эннээс болж би ингээд миний ус унахгүй байна гэдэг ч юм уу. Тийм мессеж ингээд хүмүүс өгөөд тэгэнгүүт чинь нөгөө нэг хүмүүс ч хөрх хамтаа бүхэл хүн ерөөсөө эр юмгүй бүгдээрээ өсснээсээ салахыг хэн үсэхгүй өөр юм. Тэгэл ганцхан толгооны өөсч биш ингээд хамаг хөмсөс сормос гэж бүх өсөө алддаг болохоор тэр чинь хүн яг үндэ өвчнөдөө шаналдаг биш ерөөсөө бусдад гаднаасаа шалтгаалдаг бусад юмнаас болж амар их шаналдаг байгаа аахгүй хавдар туссан хүмүүс. Тэгээ би яг өөрийнхөө туршлагаас их юм бол хүн гадаад үзэмж нь өөрчлөгдөж байна. Дээрээс нь одоо ингээд төлбөр тооцоо гэж мөнгө төгрөг гэж яг иймэрхүү юмнаас хүн амар шаналж өвддөг юм шиг санагдаад тийм надад. Тэгэхээр тэр хүмүүс чинь үсээ аль болох алдахгүй байхыг бодоод ийм юм хэрэглүүл ингээд унахгүй байна гингүүт чинь хүн яг тэрийг хэрэглэе хаана хөө хаа гэж хитэн дөрөв байсан ч гэсэн авахыг л хичээн штэ тий. Тэгэхээр ер нь худалгаагүй сэтгэл хөдлөлөөр зүгээр нэг хандлт авах гэсэн ч юм уу нэг тийм юм бол надад тийм ээ санагдаад үгүй. Би ингээд амар чи арчаагүй болохоор хавдар туснаа ингээд сэтгэлээр унаал ингэсэн болохоор ингээд үс чинь унсан. Би болохоор ингээд сэтгэл өөдрөг ийм байгаа болохоор миний ус унахгүй байна гэсэн яг нэг тийм шууд одохоор ойлгоод яг тийм юм өгчөж байгаа байхгүй. Гэсэн чи одоо тэр хүн чинь өөрөө ус нь унсан байгаа байхгүй. Тэгэнгүүтээ ус нь унсан байхдаа өөрөө одоо болохоор айгуу гоё юу хийцэн байгаа байхгүй юу. Хэрвээ тэр урднах нь байгаагүй бол тэр сүүлийнх нь надад бол амар гоё хөөрхөн санагдчихсан. Тэрний байсан бэхээр амьдрал надад 37 наснда дахиад үргэх боломж өглөө гэдэг хөөрхөн амар хөөрхөн бүжиглээл тийм ирж хийцэнсэн байхгүй. Тэгэл маргааш юу болохыг мэдэхгүй юм даа таанч тий. Тэгэхээр бусад хүнд яаж санагдах бол гэж бас
Ер нь арийнхаа үйлчлэгийг ер нь бодож яаж өнөөдрийн үйлчлэг хийж байвал зүгээр л санагдсан да. За ингээд нэг иймэрхүү ховж байна да та нартай юу. Би одоо ингээд эмнэлгээс гэрлүүг ингээд алах юм километр гарan газар байдаг хөөхгүй. 2 км арай хүрэхгүй. Даатай амар халуун маань одоо сүүлийн дандаа 30 31 32 гэж явж байгаа. Тэгээ одоо яг эд халуунаар нь сайхан алхаад гэртээ ирж байна. Одоо гэртээ оронгот хүүе яасан бэ гэлээ би шаналаг баг чи миний өмнөөс шаналаад байдаг шүү. Битгий шаналаарай. Би цоглог шүү. Шаналал яах юу ч өөрчлөхгүй юм чинь. Тийм ээ. Тэгээ одоо иймэрхүү маягаар влогуудаа ер нь алхаа явж байхдаа тэр хилдэг басан юм сонсч явж байхаар ингээд яриад явж байвал зүгээр юм байна гэсэн бодлоо. Окей. Тэгээ манай шавнар бүгдээрээ энэ одоо улирлын тэмцээн дуусгацсан. Тэгээ одоо дараагийн улирлын хүмүүсээс ерөнхийдөө бэлдээд эхэлж байгаа. Тэгэхээр яг одоо завсрын хамгийн гоё амралттай үе байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо энэ дээр өөртөө илүү жоох анхаарад сошиал дээрээ YouTube дээр Instagram да Facebook дээр жоох анхаараа тэгээ нэмэлт орлоготой байхыг хичээж байгаа. Тэгээд нэрээ саньнаас би YouTube-ээс би анхныхаа цалин авсан. Анхныхаа цалин аваад өөр юм тэгээ YouTube ч хөөх ингээд Instagram энтер бол угаасаа нэг систем ингэж ажилладаг штэ. Яг тухайн үедээ амар ингээд үзэл хандлагатай ингээд байвал тийм шиг санагдаад байдаг штэ. Тийм билүүгүй лөө. YouTube болохоор ингээд нэг хүнд хэрэгтэй ч юм уу нэг юм хийгээ тавьчих юм бол тэг баг тэр ингээд бэж лээдэг учраас би хэрвээ би устдахгүй бол цаг үеийн таарад үзэх хүн ингээд гарч ирэхвэл юм бол тэр сонирхолтой сэдв байж чадаад ингээд үзэх юм бол хизээ орооч гэсэндээ ингээд эргэлдээд ингээд мөнгө орж ирж ах юм байлээ. Гэтэ учиргүй амар их мөнгө олоогүй л дээ. Одоо сүүлийн хэдэн сар бичлэг хийгээгүй гэхэд сая ингээд мөнгө ороод ирж байгаа байхгүй. Тэгэхээр одоо иймэрхүү влог хэрвээ сонирхолтой байвал та нар хэлээрээ. Тэгээд санал бодлоо янз бүрийн хүн амьтанд гомдож тунсан энэ тиймэрхүү юм байх юм бол би ингээд YouTube руугаа ингээд та нар руу цацаад ичигээ ингэж яриад гой сонь сайхан болго та нартай бас хуваалцаа та нарын бас бодлыг сонсоод ингээд харилцсан байвал ер нь яаж ийна зү да. Тэгэхээр жоохон байжгаад